Аюур сайхан гишүүнийг төрийн албаны дуршлаг болоод мэдлэг боловсруулалтын хувьд энэ салбарыг бас удирдах авч явах юм бас чадвартай хүн гэж одоо дэмжиж байна. Тэгэхээр аюур сайхан гишүүний хувьд бас их хурлд байнгын орооны дарга тэд даргаар ажиллаж байхдаа олон одоо хууль тогтоомжийг бас ахалж батлуулж байсан туршлагатай. Тэгэхээр одоо манай их хурл дээр энэ нийгмийн даатгалын багц хуулийн шинжилсэн найруулгын төсөл болвол удаан хугацаанд хүлээгдэж байгаа. Энэ нийгмийн даатгалын багц хуулийг өргөн бариад дараа нь дараагийн сайд нь ирэхээр буцаага татаа авчдаг. Тэгээ ерөөсөө нэг юм хилцэж эхэлдэггүй нэг юм хуультай болвол болцсон. Тэгэхээр хууль нь батлагдаагүй учраас гүйцэд засаглал ажиллаа хийхэд бас их бэрхшээлүүд тулгараад байгаа. Тийм учраас энэ нийгмийн даатгалын багц хуулийнхаа шинжилсэн найруулгыг их хурлаар бас батлуулахад бас ажиллаа эхлээсэй гэж бас хүсэж байна. Тэгээ бас кабинетийн гишүүний хуваар аюур сайхан гишүүнтэйгээ бас энэ нийгмийн даатгалын багц хуулийн шинжилсэн найруулгыг батлуулах болоод за миний хувьд бас гишүүдтэйгээ хамтарч энэ их хурлын даргын захирамжаар байгуулагдаж ажилласан тэтгүрийн шинжилгийг хэрэгжүүлэх энэ ажлын хэсгийн хүрээнд хувийн нэмэлт тэтгүрийн хуулийг өргөн бариад одоо ч бараг 2 жил 3 жилтэйгээ зологож байгаа. Тэгэхээр энэ хуулийг нийгмийн даатгалын багц хуультайгаа хамтдгаад хуулийг батлуулах ажлаас бас ажиллаа эхлээсэй гэж бас чин сэтгэлээсээ хүсэж байна. Өнөөдрийн энэ тэтгүртэй гарсан тэтгүрийн сан бол цаашдаа явах юм гарц арга замгүй болсон. Тэгэхээр ямар нэгэн байдлаар тодорхой хэдэн хувийг чийсэн хуримтлан шилжүүлэх энэ шинжилгийг бол бас салбар өөрөө хүлээлттэйгээр харж байгаа. Тэгэхээр эрдэм судлалын чиглэлээр ажиллаж исэн хүний хувьд бас энэ хууль руугаа илүү орж хуулиа батлуулж салбараа концепцээр нь бас харж ажилласаа гэж одоо хүсэж байна. Тэгээ засгийн газрын гишүүний хуваар бас энэ хуулийг батлуулахад болоод одоо бас салбарын ажлыг дэмжихэд хамтарч ажиллахтаа их баяртай байна. Ажлын амжилт хүсье. За үг хэллээ.